За юуны өмнө нийт байгаль хамаарсны дэлхийн байгаль хамаарсны өдрийн мэндийг хүргэе. Өнгөрсөн хугацаанд манай холбооны зөвөөс байгаль хамаарснаатайгаа бол тодорхой хэмжээний ажлууд дээр шийдэл олж ажилласан байгаа. Үүний нэгэнд байгаль хамаарсны хэмжээ үндэсний хөтөлбөртэй болсон. Мөн дээр нь цалин хангамжийн хувьд бол цалин бол 50-80% нэмэгдсэн. За мөн дээр нь тоног төхөөрөмж хангамжийн хувьд улсын тусгай хамгаалтын газрын байгаль хамаарсны маань бол маш их одоо тоног төхөөрөмж хангамжуудыг төслүүдийн хүрээнд бол бас авч сайжирсан байгаад байна. Тэгээ маш олон дэвшилт одоо гарч үр дүн гол гарч байна гэж бодож байна. А нөгөө талаас бол улсын хэмжээнд 1054 байгаль хамгаалагч байна. Энэ маань бол гурван тодорхой шатлалын хүрээнд ажиллаж байгаа. Нэг нь бол улсын тусгай хамгаалтай газрын байгаль хамгаалагч, а нөгөөт нь бол аймгийн сумын байгаль хамгаалагч гэсэн статусаар ажиллаж байгаа маань. А тэгэхээр тодорхой хэмжээнд бас эргэцүүлэн байдлын дээр бол цаашгүй цаашгүй хэрэгцээ шаардлагууд байгаа. Үүн дээр бид нар бас холбогдож талууд ялангуяа байгаль орчин ажилчлалын яам болон хөсөлтийн газруудтайгаа бол маш сайн уялдаа холбоотой ажиллаж байгаа маань. Тэгэхээр нийт хамтран ажиллаж байгаа байгаль орчин ажилчлалын яам болон нийт олон улсын төслийн хөтөлбөрийн хамт олондоо баярсан талархсан байгаль хамгаалагчдын нэрийн өмнөөс илэрхийлэх ялдам. Манай байгаль хамгаалагчид бол яг одоо газар дээр нь бол хилийн зэрэгтэй адилхан үр дүнс гэдэг юм агуу үйлстэй хүмүүс байдаг. Хамгийн чухал зүйл нь байгаль хамгаалагч бол хог зөвлөгчүүд биш ээ. Яг газар дээр нүүр тулж одоо асуудлыг шийдвэрлэх ёстой тэр хүмүүс маань юм аа. Тийм учраас энэ хүмүүсийг олон нийтийн ойлголт хандлага маань нэгдүгээр өөрчлөх шаардлагатай. Хоёрдугаар нь хууль өгсөн тодорхой ахлах зөвлөлд гарах хэрэгтэй байна гэдэг чиглэлээр манай байгаль хамгаалагчтай холбоо бодлого барин ажиллаж байна. Тэгэхээр нийт одоо байгаль орчны салбарын төлөө сэтгэл зүрхээ зориулсан ажилт нийт хүмүүстэй мөн тэр дотор байгаль хамгаалагчтай дэлхийн олон улсын байгаль хамгаалагчдын өдрийн мэндийг өргөн дэвшүүлье.